таны урших үед бид үнэхээр талархъя. Та энэ газар бидний залбирал магтаалыг та сонсож хүлээн авдагт баярлалаа эзэн. Өнөөдөр энэ газар байгаа таны өмнө сэтгэлээ нээж таны нүрийг эрэлхийлж таны өршөөл ивэл юрууг таны амар тайвныг хайж байгаа. Таны уучлалыг хүсэн хүлээж байгаа. Бас таны эдгэрлийг хүлээж байгаа. Хүүхдүүдээ та юрөөгөөч гэж бооч. Учир нь та бол байгаа. Та амьд. Энэ өглөө бол Есүс Христийн үхлээс амилсан өглөө юм. 7 хоногийн эхний өглөө тэр үүр цайхаас өмнө үхлээс амилсан. Библиэлд бичигдсэн 7 хоногийн эхний өдөр бол энэ өдөр байсан юм. Бидний хувьд энэ бол бүтэнсэ өдөр, амралтын өдөр гэж боддог. Харин Библийн тооллоор бол энэ өдөр бол 7 хоногийн эхний өглөө юм. Энэ өглөө Есүс Христ үхлээс амилсан. Тэр одоо ч амьд байгаа. Тийм учраас та үхсэн нэгэнтэй ярьж залбирч байгаа юм биш. Та амилсан нэгэнтэй ярьж байгаа юм. Та амилсан нэгнийг дээдлэн байгаа. Тэр энэ газар өөрийн оршихуугаараа байгаа. Тэгээ бүгдээр үргэлжлүүлээд залбирцгаая. Түүнтэй яриараа. Учир нь Есүс хэлэхдээ миний өргөө, миний эцгийн гэр бол бүх улс үндэсний залбирлын өргөө юм а гэж хэлсэн. Түүнтэй ярих газар юм. Бүгдээр хэт хугацаанд та өөрийнхөө төлөө залбираар, өөрийнхөө хань ижил, өөрийнхөө үр хөвгүүдийн төлөө. Магадгүй таны ажил, бизнес, хичээл сургууль Бурхны ерөөл хэрэгтэй байж магадгүй. Та гуугаар. Эсвэл таны хайртай хань ижил өвчтөө байж магадгүй. Магадгүй та өөрөө асуудалтай хэцүү цаг үеэр туулж яж магадгүй. Түүнтэй яриараа. Тэр бидэнтэй ойрхон байдаг. Эзэн бидэнд өөрөө хэлсэн. Миний нэрээр та нар юу ч гуйсан. Хэрвээ миний үг та нарын дотор байгаа. Эцэг та нарын залбирлыг хариулах болно гэж хэлдэг. Залбирцгаая Иесус. Эзэн таны нэрээр би өөлөр цэвэрлэж ариусгараа. Хамтдаа залбирцгаая. Намайг дагаад хамтдаа эзэнтэй ярьцгаая. Эзэн Есүс минь ээ. Би таны өмнө ирж байна. Би танд сэтгэл зүрхээ нээгээд танд залбирч байна. Та надад хэрэгтэй байна. Эзэн та миний дотор цэвэр зүрхийг бүтээгээч. Эзэн та миний дотор зөв сүнсийг шинчилж өгөөч. Эзэн та намайг эдгээгээч. Та намайг чөлөөлөөч. Тийм ээ, таныг чөлөөлөгдөх ёстой. Ямар нэгэн айц байж магадгүй. Ямар нэгэн гомдол байж магадгүй. Ямар нэгэн үүр хилэн байж магадгүй. Бие захирч чадахгүй. Ямар нэгэн буруу зүйлд эзэмдүүлсэн байж магадгүй. Эзэн таны сэтгэлийг Есүс эзэн өөрийн ариун цус сургаах болтугай. Халелуя. Тэгээ бүгдээр хамтдаа түүний орших үед үргэлжлүүлэн сууцгаая. Халелуя. За. Тэгээд шууд үгийн цаг руу оръё. За, Магдалынханд баярлалаа. Үнэхээр гайхалтай эзний орших өрөө бидрийг оруулдаг. Амен. Яг бас мэндийн төлөө бас үнэхээр талархмаар байгаа байхгүй. Манай мэндийн соль гитаараар үнэхээр ямар гоё тоглож байна. За анх удаага босоо ятаг бас гарцсан байна тий. Манай ариун намын сураад ямар гоё сонс гэж байна. Босоо ятаг. Халелуя. Та нарын бас Магдалынхныхаа төлөө дараа дараагийн үеийнхнийхаа төлөө залбирч байгаарай. Амен. Тэгээ манай мэндийг манай инэрлээ яриад байгаа. Мэндээ ингээд Магдал өдрөдөн дуулна гэсэн чинь инэрлээ сонсчод динэд нөрчээсэн гэж. Шал солгоо холбоотой нөхөр гэсэн байхгүй. Тэгээ хаяа дуулахлаар ингээд солгоо гардаг байсан шүү дээ. Одоо айгүй гоё бүр ингээд дуулах тусам тослогдоод маш гоё болоод байгаа. Тэгээ хөгжим сураа соол тоглоно гэхэд бас инээж исэн гэж байгаа. Манай инэрлээ мэндээ юу дээ хихихи гэж явж исэн чинь харин мэндээ сонсож байгаа хаа гэл. Тэгсэн чи өстө үнэхээр нэрээ үнэхээр тослогдсон. Бурхны тослогоо гэж байдаг. Тэгээ хүний хизээч чадахгүй би бол боломжгүй гэж байгаа зүйлийг бурхан боломжтой болгодог байх.
Амен. Энэ бол эзний хүчээр хийгддэг зүйл. Тэгээ та нар хизээч би ингэж чадахгүй гэж бодож байгаа бидний нэгс. Ердөөс ягаач бардггүй нэг юм байгаа шүү, тэ. Бурхан тэрийг чадна. Залбираарай. Библи бидэнд Бурханд бүх юм боломжтой гэж хэлсэн. Тэг өөртөө хэлэхөө бүгдээрээ. Бурханд бүх юм боломжтой. Яагаад гэвэл тэр бол Бурхан шүү дээ. Амен. Тэр чинь Бурхан шүү дээ. Есүс өөрөө хэлсэн. Хүнд боломжгүй зүйл Бурханд боломжтой юм гэж. Итгэлтэй хүнд бүх юм боломжтой. Та нар хэлэхгүй. Итгэлтэй хүнд бүх юм боломжтой. Дэрэгд хүндээ хэлээрэ. Урам зориг өгөөрэ. Итгэлтэй хүнд бүх юм боломжтой шүү гэж. Яагаад? Яагаад итгэлтэй хүнд бүх юм боломжтой юм? Яагаад гэвэл Бурханд бүх юм боломжтой учраас байхгүй. Амен. Тэгвэл бүгдээрээ дахиад хэлье. Яагаад гэвэл Бурханд бүх юм боломжтой юм чинь гэж. Халелуя. Тэгээ Синди Джекоб гэдэг нэг иш үзүүлэгч байдаг. Тэгээ тэр хүн ингэж хэлсэн байна. Бурхан түүнд ариун сүнсээр юу гэж хэлсэн бэ гэхээр энэ цаг үеийнхэнд сүнслэг эрх мэдлийг нь ойлгуулж өг гэж хэлсэн байна. Ягаад гэвэл энэ цаг үеийн Есүс Христэд итгэгч маш олон хүмүүс зүгээр л сүмд ирж байгаа нь одоо хүмүүс бид нар нэг урд нь нэг шашинтай байсан шүү дээ. Гандан ороод нэг хэцүү юм болвол хөрд эргүүлээд ингэдэг. Бусад үед бол мартдаг. Тэгээд дахиад нэг асуудал бэрхшээл болонгуут ламдаал бөөдөл ингээл гандан руу явдаг. Гандан юм шашинлаг итгэлт. Гэтэл энэ цаг үед байгаа маш олон итгэгч нар яг гандан стайл итгэлтэй болцсон. Яг бэрхшээл болохоор сүм рүү ирдэг. Хэцүү юм болохоор залбирдаг. Харин өдөр болгон тэр амьд нэгэнтэй хамт алхаж, түүний дуу хоолойг сонсож, Библийг уншиж, түүний үгээр өдөр болгон өөрийнхөө гэр бүл, ажил, хичээл сургууль, бүхэл амьдралын харилцаанда Иесустэй хамт алхдаг. Тийм учраас нөгөө Бурхны бодит тэр хүчийг амсаж чаддаг. Ийм хүмүүс яваад байгаа. Тийм учраас Бурхан энэ цаг үеийнхэнд сүнслэг эрх мэдлийг ойлгуул гэж хэлсэн. Бас Бурханы нэг хүн хэлжээ. Есүс Христ идгээдэг. Есүс Христ чөлөөлдөг. Тэр одооч хിവэрэ байгаа гэдгийг сүмийн хүмүүст мэдүүлгэж. Үл итгэгч хүмүүст биш шүү. Энэ сүмийн хүмүүс үүнийг мартчихад. Харин Бурхны нэгүслэр Есүсийн ханчлал чуулган байна. Үнэхээр энийг мэддэг. Гэхдээ бид нэр бүр илүү мэдмээр байна. Өвчтөн хүмүүсийн төлөө залбирч үтсэн хүмүүс байна гараа өргөдөө. Сайн байна. Зарим нь жоохон ихтгэлгүй ингээд байна те. Өвчтөн хүмүүсийн төлөө Есүс хэлсэн. Миний нэрээр залбир гэж хэлсэн. Та идгэх гээд байгаа юм биш. Есүс идгэх байхгүй. Амен. Есүс идгэгч гэдэгт итгэж байгаа юм байна гараа өргөдөө. Одоо бүгд амар гоё өргөж байгаа байхгүй. Гэхдээ тэгэд Есүс идгээдэг гэдэгт итгэж байгаа бол та яагаад өвчтөн хүн дээр залбирахгүй байна? Яагаад? Юу болохгүй юм? Би шинэ итгэж байхдаа анх нөгөө Есүс идгээдэг гэдгийг нөгөө Библиэс уншиж байгаа. За тэгээд дээрэс нь нөгөө би сүмд ороод идгэрсэн байхгүй. Сүмийн хаалгаар ороод идгэрсэн. Толгоонд гимтэлтэй байсан. Тэгээд би Библиэр уншсан Есүс идгээдэг Есүс мэн намайг идгээснэг би биеэрээ мэдсэн. Тэгэхээр чинь итгэл мэн амьд бодиттой болж байгаа юм шүү дээ. Тэр одоо амьд байна. Одоо ч идгээсээр байна. Тэгээд нэг удаа шинэ итгэж байх та шүү дээ. Богон дотор би явж исэн чинь мэдээж л одоо Есүс итгэсэн юм чинь агуу захирамжийн дагуу Матай 28:18-20 дээр бас Марк 16:15 дээр юу гэж хэлсэн байгаа вэ? Бүх дэлхийгээр явж сайн мэдээг тунхаг. Бүх бүтээлд тунхаг гэж хэлсэн. Тэм учраас би энэ даалгаврыг авсан. Нөгөө талаасаа би зүгээр Есүс хэлсэн учраас би сайн мэдээ яг үнэндээ бол тараагаагүй шүү. Би яагаад сайн мэдээ тарааж ирсэн бэ гэхээр Есүс амьд ийм агуу хүчрэхэг бурхан одоо амьд жинхэнэ төгс хүчит эзэн бурхан тэр цор ганц байдгийг би өөрийнхөө би сэтгэлээр бас Библийг уншин тэр бурханы амийн үгийг уншиж Есүс Христтэй танилцж агуу хүч тэр ариун байдал тэр бурханлаг мөн чанарыг би ойлгоод итгэж аваад тэгэд яг энэ үед надад нэг ийм хүсэл төрсөн. Бүх хүн мэдээсэй гэсэн хүсэл төрсөн баггүй. Бүх хүн мэдээсэй. Хүмүүс Есүсийг мэдэхгүй нь ийм
агуу бурхан, ийм ариун бурхан хүний нүглийг уучилж хүмүүсийг хараалаас чөлөөлдөг, хүмүүсийг хизээж там руу явуулдаг, харин өөрийн загалмайн үхэл амьдралтаар дамжуулан тэр хүний бүх нүглийг, бүх хараалыг хүчингү болгон авардаг, уучилдаг ийм бурханыг би мэдсэний дараа цаанаасаа надад бүх хүнд ярмаар санагдал эхэлсэн. Тэгэл хаасайгүй ярьсан дөө. Яста Эли бала гараа дуудалтлаа би ярьсан. Харин дараа нь Библиэд агуу захирамжтэр бүх хүнд сайн мэдээг тунхаг гэсэн бурхны тэр агуу захирамжийг үнсэн. Тэгээ яг үнэндээ бол Есүс тушаасан учраас бид нэг албадлагаар дуртай дургүй сайн мэдээ тараах гэдэг юм биш. Есүс амьд гэдгийг мэдсэн учраас тэр авардаг гэдгийг мэдсэн учраас л бид хүсэлтэй болдог. Бүх хүмүүс мэн итгэж ийсэн. Бүх хайртай хүмүүс мэн итгэж ийсэн гэж боддог. Амен. Гайхалт. Тэгээ би богоон дотор шинэ итгэгч. Үнэхээр амьд гэдгийг мэдсэн. Ёстой. Галтай нөхөр явж байгаа юм шиг. Тэгэл богоонд ороо сууж яхтаа яаж энэ хажуудаа сууж байгаа хүн сайн мэдээд тарах вэ? Хаанаас эхлэх вэ? Шууд Есүс Мессүс гэвэл одоо галзуу солиотой гэж бас бодсон шүү дээ. Тэгэл бодож байгаа уншижсэн Библиэ би өмнө тавьсан дэлгэд. Тэгсэн чинь нөгөө ч нөгөө шар сонин элдв янзын ховживтэй сонин уншаал яваадсан. Тэгээд сонин уншаа дуусах юм байгаа шүү дээ. Тэгэл цонх руу нэг харж яин ингээл сонин гоо уншаа дууссан. Тэгжсэн өмнөө байгаа миний дэлгэ тавьсан Библийг харангуутаа асуухчгүй манайхан тийм юм чинь шууд авангуутаа ингээл дэлгэл уншиж чинь. Би наанаас нь заа мэн мэн ашгүй дээ эцэм нь ингээл залбираа л хэл. Тэгсэн уншиж уншиж ясна хаачж яана. Тэгэхээр нь би асуус ойлгож яана гэсэн чинь ойлгохгүй байна л гэж. Аа ийм учиртай ингээл тэгэл би ярьсан. Есүс эдгээдэг гэж би ярьсан тэр хүнд. Есүс эдгээдэг. Есүс бол эдгээгч. Есүс чөлөөлдөг. Есүс авардаг. Тэгээ ярьжсэн чинь хоёр давхар тунтажсэн хүүхэд нь гинт уулаад нэг 3 настай л хүүхэд байсан баг. 3 юм уу 4-тэй юм уу уулаад. Тэгсэн чи ээж нь хүүхдээ аваад яасан гэсэн чи миний шүд өвдөд байна гэж. Тэгээ нөгөө би тэр хүнд ярихдаа зөвхөн тэр хүнд яриагүй. Нөгөө купе юм чи нөгөө хүмүүс битүү хэвж байгаа шүү дээ. Би тэр эмхтэд купе биш нөгөө нэг нийт юм богон. Тэгээ нөгөө чин иргэн төрөнд хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ би тэр эмхтэд ярьж байгаа мэт боловч би дөлийн хүнд ярьж байгаа юм шиг айгүй чанга нөгөө хүмүүстэй тухгаар яриадсан байхгүй. Тэгээ хүмүүс ингээл бүгд анхаарад ирсэн. Тэгсэн чи хүүхэд уйлаа буугаад ирлээ. Хүүхдээ тэрсэнэ нөгөө эмхтэй чи надаас л сонссон шүү дээ сайн мэдээ. Тэгсэн чи шууд хүүхдийнхээ толгой дээр гараа тавьснаа нүдэн айнаад залбирч ийм. Тэнгут би бас гайхаад эн чи одоо анхудаа Иесус сонсоод тэгэд би эдгээдэг чөлөөлдөг гэж ярьсан. Тэгсэн чин хүү дээр гараа тавьгангууда нүдэн айнаад залбирч ийна. Тэгээ би гайхснаа хүү ямар их ихтэй хүн бэ гэснээ нөгөө ширээн дугаар гараа сунгаж байгаа л эцэн минь эдгээж үгээрөө гэж залбираа л хэлээд. Тэгсэн чи нөгөө хүүхэд уйлаалаа зүгээр болдгоо. За би ч сотроо за яана энэ надаас тест чи худлаа л штэ гэж хэлчих үедээ санаа зовоол ээжлээ. Тэгсэн чинь хүүхд нь уйлаад зогсохгүйсэн чинь дахиад нүдэ айнаа л дахиад үргэлжлүүлж чинь тэнгууд би хүүх ямар ихтгэлтэй хүн бэ бодонготой би за Есүс яг одоо идгэж өгөрөө гэл эстэ ярила яг одоо идгэж өгөрөө ямар ихтгэлтэй хүн бэ гэл тэгэл би гараа үргэлжлүүлж сунгаа залбирчээсэн чинь өнөө уйлжээсэн хүүхэд штэ бүр шал эсэргээрээ гинт хот хотод энэснээ зүгээр болчлоо ээжээ гэснээ гүгэ явждаг байхгүй. Тэгсэн чинь нөгөө эмэгтэй шокнд орсон. Байт юм биш тийгс байхгүй. Тэнд байгаа бүх хүмүүс бүгдээр бүр өвөртэй тулаа үзэж байгаа юм шиг. Нөгөө эмэгтэй чинь шокнд орно. Есүс байт юм биш тийгэд. Бүр яг шокнд орсон шүү дээ бүр. Тэгэл би үргэлжлүүлээд богоноос буутал нь Есүсийн тухай яриад залбираад ингээд явсан. Тэгээ миний анх харсан эдгэрэл тэр байсан. Тэгээ тэрнээс хойш би маш олон өвчтөн хүмүүсийн төлөө залбирсан даа. Тэгээ та нар минь хүмүүсийн төлөө залбирч бай. Есүс эдгээдэг шүү. Өвчтөн хүний төлөө залбирч байгаарай. Есүс өөрөө биднийг эдгэхээр ирсэн. Амен. Тэгээ загалмай дээр Есүс зовдлогдохдоо маш их зэрэмдэг болгогдож аимшигтай харгисан гэж ташуурдуулж тэгэд гар хөлөө нэвт хадуулж ингэж загалмай дээр цовдлогдсон нь тэр бидний бүх өвчнийг өөр дээр авсан учраас Есүс тэр их өвчин зовлонгийн хүн болсон байхгүй. Тэм учраас Есүс эдгэж чадна.
Есүс загламай дээр таны бидний бүх өвчин авсан. Тийм учраас Есүсээ намайг эдгэгээч гэж гуйхад тэр таны өвчнийг эдгэхийн тулд загламай дээр өвчин зовлон уу гашууны хүн болсон учраас тэр эдгэрлийг таны төлөө үлдэж чадах болно. Амен. Тийм учраас Есүс эдгэдэг гэдгийг хизээч мартажулахгүй. Бас хүүхдүүдтэй та нар минь Есүс эдгэдэг гэдгийг ярьж өгөөрэй. Та нар хүмүүс сайн мэдээ тарахтаа Есүс эдгэдэг гэдгийг хизээч мартажулахгүй.